Хурлын 2019 оны намрын ээлжид чуулганы хугацаанд хуульцсан байнгын хорооны үйл ажиллагааныхаа тайлбарыг танилцууллаа. За ээлжид чуулганы хугацаанд тус байнгын хороо нийтдээ 18 удаа хуралдаж 38 асуудлыг хилэлцэн шийдвэрлсэн байна. Өмгөөллийн тухай хууль, оюуны өмчийн тухай хууль, хүний эрхийн үндэсний комиссийн хууль гээд бие даасан хуулиудыг улсын хурлын намрын чуулганаар баталсан байна. Оюуны өмчийн хулгай, эзэмшлийн асуудлыг шийдэх хуультай бусдыг эрүүдэн шүү хүний нэр төр, алдар хүнд, өмчлөх эрхэд халддаг хүний эрхийн онц ноцтой зөрчлүүдийг зөвхөн яриад л асуудал дэвшүүлээд л өнгөрөх бус асуудлыг тодорхой хэмжээнд шийдвэрлэх боломж бүхий хүний эрхийн үндэсний комиссийн хуультай болсон. 28 жилийн хугацаанд хүний эрхийг хамгаалах үндэсний тогтолцоог болсонгүй болгох бас зүй осны шаардлагууд ургаж гарсан. Энэ 28 жилийн хугацаанд тодорхой салбаруудад хүний эрхийн зөрчил бүтэгдлүүд орьссоор байгаа. Тухайлбал эрүүгийн хэрэг хянан шийдвэрлэх ажиллагаанд бусдыг эрүүдэн шүүдэг, хүний нэр төр алдар хүндэд халддаг, хүний өмчлөх эрхэнд халддаг ийм хүний эрхийн томоохон ноцтой зөрчлүүд одоо орьссоор байгаа. Жил бүрийн хүний эрхийн байгууллагуудын тайлан илтгэлүүдэд манай улсад одоо анхааруулсан, сануулсан зөвлөмжүүд удаа дараа ирж байгаа. Үүний нэг томоохон салбар бол хүний эрхийг хамгаалах үндэсний тогтолцоог цаашид улам бүр боловсруулах болох юм зүй ёсны шаардлага байна гэдэг зөвлөмжийг жил болгон олон улсын байгууллагуудаас өгсөн. Эрүүгийн хуульд нэмэлт өөрчлөлтүүд оруулсан. Эрүүгийн хуулийн тусгай ангийн 22 дугаар буюу авилгын эсрэг бүлэг заасан хэрэгсгүй болсон гэмтэргүүдийг шинээр сэргээн тоолох дагаж мөрдөгч урмын тухай хуулийг хууль зүйн байнгын хороо санаачилж батлуулжээ. За мөн нэмэлт өөрчлөлтөөр бие үнэлэх, мөрийдөө тоглох, түүнийг зохион байгуулсан, мансууруулах болон сэтгцэд нөлөөтэй бодисыг хууль бусаар ашиглах гэх зэрэг харилцааг оновчтой зохицуулах үүднээс эрхцүүн орчин боловсруунгуй болгож чадсан тухай өнөөдөр тайлан дурдлаа. Мал улгалах гэмтрэгтэй тэмцэх тэмцлийг төрөөс хийх тэмцлийг эрчимжүүлэх юм шаардлага гарч ирсэн. За энэ дээр мал улгаасан тохиолдол зөвхөн хорхилтай. Нэг одоо тэр өнчин шиг улгаасан ч хорхилтай байгаа. А энийг бүр сонгох санкцгүй болгож ирсэн. Болгосон. 6 сараас 5 жил хүртэл хугацаагаар хорхилтай. За олон тооны мал улгаасан, бүлэглэж улгаасан, техник хэрэгсэл ашигласан, хил дамнуулж улгаасан энэ тохиолдолд 2-8 жилийн хорхилтой болсон. За хууль зүйн байнгын хорооны хуралдаанаар өнгөрсөн хугацаанд хуулийн 70 төсөл, улсын хурлын тогтоолын 14 төсөл, байнгын хорооны 18 санал дүгнэлт, 6 танилцуулга, зарчмын зөрүүтэй 195 саналын томьёолол бэлтгэн улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар хилэлцэн шийдвэрлүүлжээ.